Лук номын 1-р бүлгийн 1-р бүлгийн 5-р эшлээс бүгдээрээ 25-ыг эхлээд уншицгаая. Юудын хаан Херодын өдрүүдэд Абиягийн бүлгийн Захария нэртэй нэгэн тахилч байжээ. Түүний эхнэр нь Аароны охтоос гаралтай бөгөөд түүнийг Элизабет гэдэг байв. Тэд хоёулаа эзний альва тушаал шаардлагыг гим зэмгүүгээр дагаж Бурхны өмнө зүгт байлаа. Элизабет хүүсэр байсан учраас тэд үр хүүхэдгүй байв. Тэгээд ч тэд хоёулаа хөтлсөн байв. Захария бүлгийнхээ ээлж ёсоор Бурхны өмнө тахилчийн албыг гүйцэтгэж байх зур ийм явдал тохиолжээ. Тахилчийн ёс заншлаар шодход эзний сүмд орж утлаг өгүүлэх үүрэг түүнд таарсан байна. Утлаг өгүүлэх цагт цугларсан олон бүгд гадна нь залбирцгааж байжээ. Эзний тэнгэрлэгч утлагын тахилын ширээний баруун тал зогсож байгаа нь түүнд үзэгдэв. Захария түүнийг хармагцаа сандарч айжээ. Харин тэнгэрлэгч түүнд хандан, "Захария, бүү ээ. Учир нь чиний гуйлд сонсогдсон бөгөөд эхнэр Элизабет чинь чамд хүү төрүүлнэ. Чи түүнд Йохан гэдэг нэр өгөх болно. Чи баяр жаргалтай болж олон хүн түүнийг төрөхөд баясна. Учир нь тэр эзний өмнө агуу болох бөгөөд дарс эсвэл согтоох ундааг хизээч амсахгүй. Эхийнхээ хевлээд байхдаа ч ариун сүнсээр тэр дүүрэн байх болно. Тэр Израилийн хүүхдүүдээс олныг Бурхан эзэнд нь эргүүлэн хандуулах болно. Эцгүүдийнхэн зүрхийг хүүхдүүд рүү дуулгаргүй нэгнийг зүгт хүмүүсийн мэрэгэн ухаанд буцаахын тулд эзний өмнө Илиягийн хүч болоод сүнс татар явна. Тиймхүү эзний төлөө бэлтгэгдсэн хүмүүсийг бэлэн болгох юма гэжээ. Захария тэнгэр элчид. Би үүнийг хэрхэн мэдэх вүлээ? Би хөгшин хүн. Эхнэр маань ч өтлсөн гэхэд тэнгэр элч хариуд нь түнд. Би бол Бурхны оршихуй зогсогч Габриэл гэх чагаад энхүү сайн мэдээг чамд авчирч өгөн чамд хэлэхээр илгээгдсэн юм аа. Харах тун цаг нь болохоор биелэгдэх үгэнд мэн чи итгэхгүй учраас эдгээр нь биелэгдэх өдрийг хүртэл чи хэлгүү болж ярьж чадахгүй гэлээ. Хүмүүс Захарияг хүлээн түүнийг сүмд удсанд гайхацгааж байла. Харин тэр гарч ирээд тэдэнтэй ярьж чадсангүй. Сүм дотор тэр үзэгдэл үдсэн юм байна гэж тэд ойлгов. Харин Захария тэдэнд охиж зангасаар байсан ба тийхүү хилгүү хивээр хоцорвоо. Тахилчийн алб гүйцэтгэх өдрүүд дуусахад тэр гэртээ харав. Хэд хоногийн дараа эхнэр Элизабет нь жирэмслэн 5 сарын турш хүний нүдэнд үл өртөж хүмүүсийн дунд буу шившгийг минь зайлуулахар эзэн над руу таалан харж энэ өдрүүдэд үүнийг надад бүтээн өгсөн нь энэ ажээ гэвэ. Аамен. За одоо энэ болохоор одоо Абиягийн бүлгийн гэдэг нь одоо Леви овгийн Израилийн одоо Леви овгийнхын чинь сүмийн ойр орчимд үйлчлэхээр анханаас сонгогдсон хүмүүс байгаа шүү дээ. Тэгээд тэнд дотор бас яг тухайн үед одоо 2000 жилийн өмнө бүр хаавсан Мосегийн үеийн тэр одоо зохион байгуулалтаас жоохон хондоо гэхдээ ямар ч байсан Леви бүлэг овгийн аймгийн хүн энд ингээ үйлчлж байсан гэсэн. За тэгээд түүний эхнэр нь мөн адилхан Левигийн буюу одоо Мосегийн ах Аароны охтын одоо үр удам байлаа гэж хэлсэн ба. За энэ хүмүүсийн тухай Библиэд дурдсахтаа эдгээр бас зүгээр ч нэг хүмүүс байгаагүй. Нөхөр бол тахилч хүн байна. За настай болсон тухай ярьж байна. Гэхдээ тэр Бурхны өмнө бол гим зэмгүй зүвхт байлаа гэж хэлсэн ба. Библи ямар хүмүүсийг зүвхт гэж дууддаг гэж яриад байгаа бол бид нар. Ямар хүнийг зүвхт гэж итгэлтэй хүнийг ярьж байна. Итгэлтэй гэдэг нь одоо зөвхөн өөртөө итгээд явж байгаа хэлж байгаа юм шүү дээ, тийм ээ. Бурханд итгэхийг л ярьж байна шүү дээ. Ямар ч цаг үед Бурханд итгэхийг. Тэгээ энэ хаанаас эхэлтэй өгчтөр бүр хаавсан тэр одоо Авраамийн үеч бай, тийм ээ. Одоо бүр хаавсан Новагийн үе байгаа шүү дээ. Тийм ээ. Нова үерийн үед. Тэр бол Бурханд итгэдэг зөвхт хүн байлаа гэж хэлсэн ба. Тэр Бурханд итгэж байсан ба. Тэгээд Библиэлд харвал тэр өөртөө дөр итгэлээрээ Бурхны өмнө зүвтгэлийг хүлээж авчсан гэдгийг хэлж байгаа. Бурхан тэднийг зүв гэж та нар итгэж байгаа чинь зөв шүү гэж хэлж байгаа нь Бурхны одоо цаашаал байсан багт байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энэ дэлхий дээр одоо хамгийн зөв юм юу хийхийг хүсэх ёстой гэвэл бид нар Бурханд итгэхийг сонгох ёстой байх. Энэ бол энэ дэлхий дээр хийж байгаа хамгийн зөв үйлдэл байх болно гэсэн утгатай. Амьдралдаа хийж байгаа хамгийн зөв алхам чинь Бурханд итгэх юм а гэсэн үг. Аамен. За энэ хүмүүс зүгээр нэг жирийн хүмүүс байсангүй тийм ээ. За эдгээр бол бас Бурхны өмнө гим зэмгүй байдаг юм зүвхт хүмүүс байжаа гэж хэлсэн. За гэтэл одоо нэлээ өндөр настай болчихсон байна. Хэрвээ бид нар энэ үгнүүдээс нь харах юм бол Габриэл гэж тэнгэр элч ирсэн байгаа.
За Габриэл гэж энэ хүний энэ одоо тэнгэрлэгчийн талаар бол Библиэлд цөөн гардггүй. Зөвхөн энэ хэсэгт гардггүй. Олон газар гарч байгаа. Хуучин гэрээнд ч гарч байгаа. Яг энэ хүү үйлчлээс нь харвал Бурхан одоо түүнд ингээд өөрийнхөө үгийг тийм ямар нэгэн мэдээ тийм ээ дамжуулуулахар одоо сайн мэдээг дамжуулуулахар ч юм уу зарим нь магадгүй муу мэдээ ч гэж болно тийм ээ Бурхан үгээ дайлахаар юм тэнгэр элчлэнүүдийг өөртөө үйлчлүүлдэг юм шиг. Тэгээ тэн доктор Габриэл гэж нэгэн яг бүр голлон яваад ах шиг байгаа хгүй. Тэгэхээр түүний үйлчлэл бол тодорхой байгаа ч тийм ээ. Тэгэхээр тэр нэгэн үйлчлэгч одоо эзний зараалаар ирж байгаа. Тэгээ би эзэнд үйлчлэлдэг Габриэл гэгч байна. Би чамд энэ мэдээг авчирхаар ярьж гэнэ гэж хэлж байгаа. За одоо тэгсэн нөгөө Закарят хэлсэн. За одоо удахгүй хүүтэй болно гэж хэлсэн байна. Олон жил магадгүй Закариа Элизабет хоёрын залбирсан залбир л байна. За тэгээд Габриэл өгсөн гэхтэр чиний залбирлыг Бурхан сонссон. Тэгээ одоо үүнийг чинь одоо өгөх гэж байна гэж тийм ээ. За тэгээд энэ үед нөгөө Закариад нэг асуудал байсан нь үгтэр залбирч исэн үнэлтэй. Гэхдээ магадгүй хэдэн жилийн өмнөөс зогсоод ягдгүй бид нар хөксөрч учраас. Тэ? Тэгээ яаж одоо бид нар хөксөн болсон шүү дээ. Манай их нар ч гэсэн хөксөн шүү дээ. Яг нөгөө Авраам, тэ Сара хоёр тохиолдсон шиг тийм ээ. Тэр хоёр бас юу гэж хэлдэг бид хоёр ч бүр айл хэдэн баг үхснээс өөрчгөө болчихсон байхад яаж хүүхдтэй болох юм бэ? Бурхны үг буюу ялангуяа одоо нөгөө хүний хүү гэж ярьдаг шээ. The Angel of God. Эзний Тэнгэр илчгээ томор бичсэн яг тэр хэсэг байгаа. Тэнд эзэн өөрөө Есүс өөрөө Авраамтай ярьсан тухай байгаа шээ. Тэгээ ярихтаа юу гэж өгчтэй. Жилийн дараа гэхэд Сара хүүхдтэй тэмрээд ээж холно гэж ингэж хэлж байгаа. Тэр бурхан хэлсэн л бол биелдэг гүйцэлддэг гэдэгт бид нар эхнээс нь дуустал итгэх хэрэгтэй байдаг тийм ээ. Гэтэл бид нар явцын дунд бидэнд яг ямар асуудал гардгүй хэрэгтэй. Авраам шиг, Закариа шиг тийм ээ. Бид нар нөхцөл байдлаас болоод бид нар яг нөгөө бурхны үг ирэхэд бид нар бүрэн итгэж чаддггүй нэг асуудал бидэнд багтдаг. Яг тэгвэл шууд эхлээд нөхцөл байдлаа бодно. Өөрсдөө бодно. Өөрсдийн чадамжаа бодож байгаа байхгүй. Гэтэл нөгөө тэр үгийг хэн өгж байгаа вэ гэдэг дээр үрс анхаарлаа төвлөрүүлдэггүй нь бидний дутагдал байгаа даа гэж. Ойлгосноо те. За энэний одоо энэний илэрлэн Закариагийн юу вэ? Одоо хөксөрсөн гэдэг нөхцөл байдлаа харж байна. Тэгэхээр эхнэр маань ч гэсэн настай болсон гэхээр бас чадамжаа харж байна. Одоо өөрийн хүч чадлаа бодож байна шүү дээ, тийм ээ. Тэгээ 3 дугаарт нь за бурхан үнийг хүсэж байгаа ч гэсэн эн чинь яаж биелэх юм бэ гэж бодож байгаа байхгүй. За Авраам, Сара хоёр ч гэсэн бас тэм нэг хагаар гээд татвар эмхтэйгээс одоо жирэмсэн болж болох юм байна гэд нэг хүүхэд дунд нь төрүүлээ яаж байгаа, тийм ээ. Тэг хэрхэн яаж гэдэг нь яг тэр асуулт. Өөрсдийнхөө хийх гэж оролдож байгаа үйлдэл байна гэсэн үг. Гэтэл энэ удаад бурхан арай хурдан шийдвэр гаргасан. Яасан гэхээр Закариад үгсэхтэй. Чамд хэлэгдэж байгаа энэ үг гээ чи сонсгохтой итгэгээгүй учраас энэ үг биелэгдэх өдөр хүртэл чи хэлгүү байх болно гэж хэлсэн. Ойлгосноо тий? Итгэх хүртлээ. Итгэлээрээ ингэж хэлэх хүртэл чи хэлгүү байх болно гэдгийг хэлж байна. Юу ч ярьж чадахгүй. Чи өөрөөсөө юу ч хэлж чадахгүй. Харин бурхан хийж байгааг л хүмүүс харна. Чи өөрөө бурхан чиний үг төрүүлдэггүй. Чиний нэг итгэлгүй үг чинь итгэлгүй үйлдэл чинь төрүүлдэггүй. Харин бурхан өмнө чинь юу хийж байгааг чи харж байгаа гэсэн тийм үйлдэл юм шиг. Тэгээд хэлгүй болсон. За ингээ бүгд нөгөө тэр чин дотор ингээд нөгөө ганцаараа яваад орж байгаа шүү. Тэгээд би та бүхэнд урд нь ярьж гисэн тийм ээ. Нөгөө хөллөөс нь ингээд юм юу өчтдөг гэсэн. Олс өчтдөг гэсэн гэдэг хүн. Тэгээд ариунаас ариун газар руу орж тэр одоо нөгөө тахилын цусыг цацж байгаа учраас тэгээд магадгүй нэг гимтэй байдалтай ороод эзний өмнө одоо тааламжгүй байвал эзэн тэдрийг өхүүлчдэг баг. Тахилчиг. Тэгээд яг тэр сонгогдсон шодоод нөгөө шавга болсон хүн тахилч нь Захирай явсан. Өөр хүн байж болох байсан. Гэтэл яг Захирайгийн ээлжин дээр бурхан үнийг хийж байгаа гэдэг зүгээр эндээ авчир зээ. Дараа нь одоо гарч ирнэ. За тэгээд энэ үйл явдал ингээ чаашаа үргэлжлэнэ. За тэгээд бид нар 26-аас 38 хүртэл ингээ харуул би тав хүн дахиад нэг түүх уншиж өгнө. Өөр нэг хүний тухай гарч байгаа. Нөгөө Тэнгэрэлч Габриэл ч өөр хин нэгэн лөө явж байгаа. Тэнгэрэлч Габриэлийг за нэгдүгээр бүлгийн 26-аас 38-ыг унших гэж байна.
Тэнгэрлэг Габриэлийг Бурхан Галилийн Назар хот руу 6 дугаар сард илгээсэн ачаа. Габриэл Давидын удмын Йосеп гэдэг хүнтэй сүү тавьсан онгон бүсгүн гэрт хурч ирлээ. Түүнийг Мария гэдэг бай. Энэ орж ирээд тэнгэр элчт хүнд эвээгдэгчээ баярл эзэн чамтай хамт байна гэв. Харин Мария энэ үгэнд ихэд цочиж энэ юу мэнчилгээ болох талаар бодож цэгнэв. Тэнгэр элчт хүнд Мария бува чи бурхны ивэлийг олчээ. Үзэгтүн чи хэвлэлтэй үртэй болж хүү төрүүлнэ. Түүнийг чи Есүс гэж нэрлэх болно. Тэр хүү агва нэгэн болох ба хамгийн дээдийн хүү гэж дуудагдана. Эзэн бурхан түүнд өвөг Давидынх нь хаан ширэг өгөх болно. Тэр Яаковын гэрийг үрд хаанчлах бөгөөд түүний хаанчлалд төгсгөл байхгүй байна гэсэнд Мария тэнгэр элчээ. Би онгон атал энэ нь яаж бүтэх вүлээ гэхэд тэнгэрлж ариун сүнс чам дээр ирж хамгийн дээдийн хүч чамааг бүрхнээ. Тиймээс төрөх ариун нэг нь бурхны хүү гэж дуудагдах болно. Үзэгтэн чиний садан Элизабет мөн өтөл насантай хүүтэй болж хүүсэр гэгдэж байсан тэр эмэгтэй одоо 6 сартай. Учир нь бурханд боломжгүй юм гэж нэгч байхгүй гэж хэлв. Амен. Мариягийн хариулт эзний тэнгэр эзний шивгчнийг харагтун одоо өөригөө хэлж байгаа хэлсэн үгсийн тань дагуу надад биелэх болтугай гэхэд тэнгэрлэгч түүнийг орхин одлоо. Амен. За ямар ч юм Мариад бол одоо хилгүү болдог ч юм уу дүлий болдог ч юм ямар нэг тийм тохиолдсонгүй тийм ээ. Тэгээ өнөөдөр бид нар бурхны амлалтанд итгээрэй гэсэн тийм сэтгэлтэйгээр сурж байгаа. Бид нар энэ хүү Лук номын 1-р бүлэг дээрээс харуул Закриа Мария нарт тохиолдсон тийм нэг төстөө тийм түүхээр Лук бидэнд ивэл нүгүсэл ба итгэлийн тухай жоохон хөвгөлтэй гимээр тийм байдлаар урамшуулах зорилготойгоор ингээ бичиглэж үлдээснийг бид нар уншлаа. Энд гарч байгаа ижил төстөө байдлууд нь юу байсан бэ гэхээр 1-р бүлгийн 19 1-р бүлгийн 26-аас 27-д дээр гарч байгаа шиг Тэнгэрлэгч Габриэл хоёуланд нь үг авчирсан баг. Хоёуланд нь үг авчирсан. 2-дугаарт нь хоёулаа гайхамшигтайгаар хүүтэй болно гэдгийг хэлсэн баг. Тэгээд 13-дугаар эшлэл, 31-дугаар эшлэл дээр хэлж байна. Тэгээд Элизабет болон Мария 3-дугаарт нь Элизабет болон одоо Элизабет чинь хэн бэлээ? А Захирагийн эхнэр шүү дээ, тийм ээ. Элизабет болон Мария нар хоёул хүүхэдтэй болох боломжгүй байгаа. Нэг нь юухтэр хүүсэр хүүхдтэй бол боломжгүй. А нөгөөтг нь Мария болохоор хүнтэй суугаагүй онгон эмэгтэй байна гэсэн. За мөн ингээд 4-дүгээрт нь харуул ижил төстэй байдал нь хоёулаа адилхан жоох эргэлдсэн байдалтай хариулсан байгаа. Үй би ч одоо хөгшин байтал эн чинь яаж бүтэх юм бэ? А Мария болохоор зэрэг би онгон атлын хэрхэн бүтгүүлээ. Хоёулаа адилхан хариултыг өгсөн. Гэхдээ хүлээж авсан одоо бурхны эргэгээд өгж байгаа тийм ээ одоо хариулт нь хоёр анз байжээ. Нэг нь дүлий болч төрсөн. Тэ. Гэтэ тэрний юу гэсэн үгээр би чи ингэж хүлээж авсан би заа чидгүүл чи харж би чи ингэ дуугаар харж би хэрхэн яаж хийдгийг чи харах болно. Яг нэг юм уу. Нөгөөтг нь болохоор бас Мариад юу гэж хэлж байгаа нөхтөр. Энэ бол эзний сүнснээс юм а. Энэ бурхны хүү гэж дуудагдах болно. Тэнгүүд яг эзэн хүний зүрхийг хардаг тийм ээ. Хэр зэрэг итгэлтэй байгааг хардаг. Тийм учраас Мариагийн эргэлдсэн тийм хариултад ерөөсөө игдүүцээгүй бурхан. Энэ охин итгэж байна. Харин энэ охин жоохон мэдгүй байгаа учраас би тайлбарлаад өгч. Тэгээ охин минь харж агараа. Энэ бурхны ариун сүнсээ хийгдэх зүйл юм аа. Тэгээд Мария юу гэж хүлээж авсан бэ? Эзний шивгчэнд таны хэлсний дагуу бүтэх болтугай гэж хэлж байгаа. Итгэлээр хүлээж авсан. Тэгээд Тэнгэрлэгч юм хэлэлгүйгээр орхин отлоо гэж хэлсэн баг. За ийм үйл явдал болсон. Закриа бол Леви овгийн тахилч одоо хуулийг сахигч нөгөө тийм Мосегийн үйд өгөгдсөн хуулийг сахигч, сахиулагч бас гэр бүлтэй. Гэхдээ хүүхэдгүй байсан. Мария бол олны хараанаас одоо хараанд нэг хүртээд байдгүй залуухан гэрлээгүй гэхдээ Йосеф гэж залуутай сүү тавьсан нэгэн байжээ. За Габриэлийн өгсөн одоо хариултын хариуд Захариа дүлий болж
харин Мария бол Мариад Габриэл буюу Габриэл одоо эзний ивэлэр инэрэнгүү хандсан болохыг бид нар харж байна. За. За тэгвэл эхний ялгааг нь бүгдээрээ харцгаая. Хоёр юм дүрслэлийг аваад би тав хүнд нэг юм хуваалцах гэж байна. За Захирагийн одоо нөхцөл байдлыг ингээд төсөөлөд үзье. За тэр хүн магадгүй одоо одоогийнхоор бол нэг сүмийн пасторуудын нэг л гэсэн үг шүү дээ. Тийм ээ. Тэгээд олны өмнө гардаг, олныг төлөөлдөг, олонд бас хууль буюу одоо библийг заадаг, өөрөө библийг бас сахидаг хүн байна гэсэн. За ингээд хүмүүсийн дунд нэр хүндтэй ийм хүн байжээ. За ахмад хүн байна. Түн туршлага бол зөндөө байгаа. Түүнээс маш олон асуултыг асуухад тэр бүгдийг бас магадгүй мэдчих хариулж чадах байх тийм ээ. Олон зүйлд тэр хариултыг өгч чаднаа. Тэгээ бурхны нэгүслийг бусдаас арай илүү одоо ингээд авсан юм уу эсвэл авдаг юм уу авахар нэг юм гэж хүмүүст харагдахаар багхгүй юу? Ягдгүй тэд нэр зүв амьдарч байгаа. Маш их ихтгэлтэй хүмүүс ээ. Эдгээр бол жирийн нэгэн хүмүүс байгаагүй гэдэг бодох хэрэгтэй. Жирийн нэг зүгээр нэг ангаас нь надчих хүмүүс байгаагүй гэж бодох хэрэгтэй. Тэд үнхээр итгэлээр амьдардаг хүмүүс байгаа байхгүй. Тэгээ энэ хүмүүс одоо бид нар ингээд нэг заримдаа нэг жоохон одоо христийн тухай канон дээр ёо нэг шашны бүлгийн хүмүүсийг нэг жоохон илүү жоохон муухай харагдуулах гад хийцэн байдаг голцоодгээ хийцэн байдаг штэ тий. Гэтэл тэдний талар Есүс бас юу гэж хэлсэн байдаг лээ. Та нарын энэ одоо зүгт байдал чинь фарисей хүмүүсийнхээс илүү гарахгүй бол хүмүүс та нарыг миний дагалдаг гэж танихгүй штэ гэсэн байна. Өөрөөр хэлвэл тэд нар үнэхээр сүсгтэй хүмүүс байгаа байхгүй юу? Харин Есүсийг л аврагчаа гэж итгэгээгүй нь тэдрийг авралт хүргээгүй гэдэг нь бодох штэ. Тэгэр энэ дага юм байгаа байхгүй юу? Тэр одоо шашны хүмүүсийн нэг бол энэ Захирьяа байна. Бусдын нэг айдал тийм ээ энэ үнэхээр бас яг юм сүсгтэй тэгээ одоо итгэлийн амьдралаараа өөрийгөө амьдарч байгаа хүн л гэж бодож байгаа шүү дээ. Хуулийг сахиж амьдарч байгаа хүн байна. Тэр эрх хүн байна. За Мария бол ямар хүн блэ? Транс биш ээ бодлоорч. Юу лээ? Эмэгтэй хүн байна. Тэгээ заримдаа энэ хүний нийгэмд яадаг өгчтөр эрх хүн илүү өрөөгдөх хэрэгтэй биш гэх юм. Тэгж үцгэд яадаг. Гэтэл Бурхны хийж байгаа ажлыг хар нэг эмэгтэй хүнийг бас сонгоод өөрийн ажилдаа хэрэгжилж байгааг бид нар харж байгаа. Энд хүүсний ялгааны талаар ерөөсөө ярьсангүй. Барьяг Захирьяг бодвол арай залуу, хамаагүй залуу. Нэг нь баг бүр өтл настай болчихсон хүн байж, нөгөөх нь бүр ингээ гэрэлжиж амжаагүй залуухан охин байчих. Амьдрал ерөөсөө үзээгүй ийм охин байчих. Нөгөөх нь ингээ зөндөө юм туулаад ингээ ирсэн хүн байчих. Хураасан туршлага, олсон мэдлэг энэ хоёр хоорондоо маш их ялгаатай. За гисэн Мария дээр яваад очтол Мария ямар хүн байв? За Мариягийн амьдарчсэн газраас Захирьяа нэг жоохон зайтай газар амьдарчсэн байгаа. Мария хаан амьдарчсэн гэхдээ Галил гэж аймгийн Назар гэж хотод амьдарчсэн байна. За Галил аймгийн Назар хот нь яг тэр Назар хот нь өөрөө нэг юм жоохон юм нүцгэн юм толгод те одоо илсэн гэх юм уу хадан уулан дээр байрлсан ийм жижигэн тосхон баг. За нэлээ хэдэн жилийн өмнөх түүх рүү нэгэд яваад очивол нэг хэсэг тэнд мессианик хөдөлгөөн буюу одоо нөгөө Христ одоо ирэх гэж байна. Хэдүүлээ нэг дороо ингэж цуглаад түүнийг хүлээе гэдэг хөдөлгөөн өрнсөн байгаа Израильд. Одоо Юдэд гэсэн үг. Тэгээд хол ойроос баахан сүсгтэй хүмүүс цуглацгаасан баг. Харин зарим нэг нь ингэх нь буруу. Тэ мэ? Ингэж хүлээж яхад яг бурхан яг энэ үед ирж байгаа хэн мэдж байгаа. Яг энэ өдөр ирнэ гэдэг хэн мэдж байгаа юм бэ? Ингээд нэг маргаантай бас хэсэг бүлэг хүмүүс байсан. Харин нэг баах хүмүүс бүр хэдэн мянгаараа нэг дор ингээд цуглаад. Тэгээ тэр нь тэдрийг одоо нэг захирч байгаа Ромын хаанд бол таалагдаг баг. Тэгээ нэг бослох шиг юм болох гээд байна. Тэгээ тийм учраас тэдрийг ингээд тараасан. Тэгээ бүр алсан баг штэ. Тэгээ бүр ингээд нөгөө одоо ромчууд чинь ингээд хаа эзэлсэн газара одоо засаглаа тогтоосон газар луга ингээд юм ромын зам гэд нэртэй те. Тим зам ингээд тавьдаг гэсэн. Бүр хамаагүй юм соёлтой нэг юм тийм. Тэр замын дагуу ингээд бүр хэд бүр 2000 ч хүн чилөө тийм ээ. Хүний толгойг өлгсөн байдаг аахгүй бүр цовдлон өлгсөн баг. Ийм амшигтай одоо зүйл болж ирсэн. Тэгээд тэндээс үлдсэн зарим хүмүүсийг нь яасан гэхдээ нэг газар руу цөлсөн байхгүй. Тэгээ тэр хүмүүсийн нэг хэсэг нь энэ Назарт байгаа хүмүүс.
бид зүгээр л нэг юм назар хотын тухай өдр ингээд нэг яадаг те тухайн үед бол ойд нар бол нэг юм жоох юм гажтуу хүмүүс те одоо нэг тэмэрхүүд хүмүүс байгаад ингэсэн гэдэг иймэрхүү нэр муутаа тийм газар за тэгээ одоо нэг нэрлж дурсахгүй аль аймгийнх чинь тийм ээ нөө тэд нар чин одоо юдагийнх байт юм уу өөр одоо яад юм те Ифраимих байт юм уу эсвэл одоо нэг Рубенийх байт юм уу тийм авгаар ингээд тустай амьдраагүй бүр 9 шидийн хүн холилдсон тийм одоо хот одоо юм тосхон байжээ. Энэ хүмүүс зүгээр хүмүүс байгаагүй гэдэг би тавханд хэллээ. Зүгээр хүмүүс байгаагүй. Энэ хүмүүс бол маш бас сүсгтэй хүмүүс байсан баг. Тэд нэр бурхны ирэлтийг бас хүлээж авсан хүмүүс байхгүй. Бурханд залбирч хүлээж авсан. Тэдний нэг бол энэ Йосеф, тэдний нэг бол энэ Мария байхгүй. Тэгэд эзний ирэлтийг хүлээж байгаа нэгэн дээр Бурхны Тэнгэр илч Габриэл ирсэн гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр зүгээр нэг хамаагүй тэнд явсан нэг охин дээр санаандгүй зүйл тохиолдсон гэж бид нар бодож болох юм шүү дээ. Тэгэхээр хин эзнийг эрен хаан түүнд би олдно гэсэн үгийг бид нар санаж байна тийм ээ. Эзэнд тийм хүмүүсийг ирж хааж өөрт нь үнэн ба сүнсээр мөргөгчийг тийм ээ ингээд эзний мэлми газар дэлхийг скандаж ингэж тийм хайж өгдөг гэж тийм ээ. Тэг яг энийг ингээд олно гэсэн. Яг энийг олж л, яг энэ хүнийг олж л бурхан өөрийнхөө ажлыг түн дээр хийж яана гэж утгад. Амен. Тэгэхээр энэ хоёр хүн хоёулаа бол одоо яг зөвхөн нийгмийн гарал үүсэл одоогийн тэр эзэлсэн байр суурь нийгэмдээ хийж байгаа зүйл харьцуулбал шал хоёр өөр хүн баг. Энэ хоёр хүнд байгаа нэг нийтлэг нэг зүйл нь юу гэхээр бурханд итгэдэг хоёр хүн байжээ. Хоёлаа залбирч исэн байгаа байхгүй тийм ээ. За бид нар бас тэр Захариагийн Захариа сүм дотор ороод нөгөө тахилын үйл ажиллагааг хийж явах үед бусад хүмүүс нь гадаа юу хийж ясан гэсэн бэ? Бусад хүмүүс нь гадаа юу хийж ясан гэнэ? Залбирч байсан гэж Библиэлд хэлсэн байна шээ. Бусад хүмүүс нь гадаа залбирч ясан. Бид нар энд маш олон мессежүүд байгаа. Би зөвхөн дурдаад өнгөрч байгаа шүү дээ. Залбирч байгаа тэр газар тийм ээ. Эзнийг хүлээж ирж хааж байгаа тэр газарт эзний гайхамшиг түүний ажлууд хийгдэж байгаа дандаа. Тэгээд бид тэр зарандаа бол ингээд залбирхгүйгээр өөрийнхөөрөө ингээд явж байхдаа бурхны гайхамшигыг хүлээгээлээд тийм ээ. Тэгээд бурхан хаана вэ нэг асуугаад байдаг. Өө өгөө. Бурхан ямар хүмүүсийг хайд гэдгээ тодорхой хэлсэн байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нар энийг сайн ойлгох хэрэгтэй. Өөрөө сүсэхгүй, итгэлгүй байжаач сүнсээр оршигч бурхныг хэрхэн бид нар хүлээж түүнийг олно гэж бид нар түнтэй уулзна гэж бид нар найдах вэ? Тэгэхээр ямар ч байсан үнэхээр эзэн өөрөө тэр ариун сүнс мөн тийм ээ? Тэр ариунаас ариун нэгэн мөн. Тэр өөрийн нэгүслийг тэр өөрийн тааллын дагуу хэн нэгэнд өгдөг болохыг бид нар харж байна. Гэтэл энэ Захариа, Мария хоёр ингээд хоёулаа шал өөр хүмүүс байна. Нас, хүүс тэр нийгмийн байр суурь, гарал үүсэл нь ондоо. Гэтэл ингээд эзэн аль алин дээр нь ажил тий өөр аль алиныг нь нэгүслэр сонгон гарч өөрийн ажилдаа хэрэглэх гэж байгаа байдлыг харуул эзний аврал нэгүсэл бүх хүнд байдаг гэдгийг бид нар эндээс харж байна гэсэн үг. Амен гэх хүн байна уу? Нөгөө гарал үүсэл нас хүүс одоо алив тэр ялгаагаас нь үл харгалзан Бурхан Захариа, Мария хоёрыг хоёуланг нь нэгүслэгээр сонгохдоо тэрээр итгэлийн өвгдүүдэд нь өгж байсан шиг тий эртний амлалтуудынхаа биелэлтийг авчрах тийм нэгэн хөвгүүдийг өгнө гэдгээ амласан баг. Энэ амлалтанд нь эргэлзэн асуусан ч гэсэн мэдгүй улмаас эргэлзэн асуусан ч гэсэн нэг нь бол өөрийн нөхцөл байдал одоо чадамж тийм ээ өөрөөс нь хийж болох тийм боломжийг хайсан маягтай хандлагатай байс учраас тийм бурхан түүнд юу гэж хэлж яах вэ? Чи дуугаа хажээ. Би хийхийг чи харах болно гэж. Нөгөө нэг хүн арай залуу тэр эмэгтэй тийм ээ тэр амьдрал юу ч үзээгүй ойлгож байгаа юм ер нь их баг байгаа юм эмэгтэй дээр бурхан нэгүслээр бас энэ гайхамшигтай ажлыг хийхээр болох та түүнийг сонгох та яасан гэдэг. Түүнд байгаа итгэлийг нь олж харсан баг.
Тэгээ Мария яаж итгэсэн бэ гэдгийг нь бид нар би дараа нь тавханд уншчихъя. Хиний өгдөглээ. Захарийн эхнэрийн хэлсэн үгнээс нь бид нар энийг нь олж харнаа. За ингээд одоо Габриэл Мариатай уулзчаад яваад гисэн байгаа. Харин Мариад хэлэхдээ юу гэдэг вэ? Чиний садангийн Элизабет, Захарийн эхнэр Элизабет жирэмсэн болчихсон байгаа гэж хэлж байгаа. Жирэмсэн болсон байгаа шүү гэж. Тэнгүүд Мария юу гэж бодож байгаа нөхдөд би тэрийг хараад үнэхээр бурхан өөрийн ажлыг хийж байгаа гэдэг би хар ойлгож болох юм байна гэдэг мэдсэн баг. Тэгээд зориуд Захарийн гэрлүү Мария явсан баг. Тэгэхээр эзэн ямартайч тэр өөрийн хийж байгаа ажлыг үнэхээр тэр би хийж байна гэдэг байн харуулдаг. Бид нар харин түүнд нь тэр болго итгэж хүлээж авж яах нүггүй. Хэрвээ Элизабет одоо жирэмсэн болсон гэдэгт нь итгэхгүй зогсоод байвал яг юу болох юм бэ? Мария тэгээгүй л дээ, тийм ээ. Ягд бүлгөө Захария Элизабет хоёрын нөхцөл байдлыг бодох тэр боломжгүй юу яриад байгаа юм бэ? За яг гоо онгон эмэгтэй бидэг энэ магадгүй юм болж болох. Тэр хоёр ч айл эдийн настай болчихсон хүмүүс боломжгүй шүү дээ. Шинжлэх ухаанаар юу ч батлагдаагүй юм гээд ингээд зогсоод байвал юу болох вэ? Энэ бол итгэл биш. Харин Мария тэгээгүй юм шиг. Энэ хооронд бас хэдэн сарын хугацаа орчих тий. Хэсэг хугацаа орчих. Тэгээд энэ хоёр эмэгтэйгээс төрөх төр хөвгүүд яг тийм ээ. Энэ дэлхийн гадаргуу дээр алхаж амьдарч байсан хүмүүсийн дундас хамгийн агуу хоёр хүн байх тухай ирсэн баг. Матай 11:11 дээр харуул үннээр би танарт хэл эмэгтэйчүүдээс төрөхсдийн дунд баптист Йоханнос илүү агуу нэгэн байгаагүй. Харин Тэнгэрийн хаанчлалын хамгийн багынч түүнээс агуу билээ гэсэн. Филиппо 2:9 дээр хэлэхдээ тиймээс бурхан үлэмжийн дээр Есүсийг өргөмжилсэн бөгөөд алив нэрээс дээд нэрийг түүнд сойрхов гэж хэлсэн байна. Тэдний хэн байгаагаас нь үл шалтгаалж бурхан тэднийг нэгүүлслээрээ сонгосонд нь гол утгач нь байна. Тэрээр Израилийг аварч түүгээр дамжуулан овог хэл тийм ээ одоо үндэстэн бүрээс хүмүүсийг аварх агуу зорилгынхаа хүрээнд тэднийг мөн нэгүүлслээ үзүүлэх зорилготой байжээ. Тиймээс тэд өрөгцс юм аа. Хоёр дахь ялгаа байна. Мария биш Захария яагаад хэлгүү болсон бэ? Эхнийх нь хоорондох нь ялгаа нь болохоор нөгөө нас хүүсний туршлага тийм ээ олж авсан мэдлэгний юм ялгаа байж. Гэтэл энэ нь болохоор бурхны нэгүслээр халлагдаад бурхан өөрийнхөө агуу ажлын төлөө яг хүмүүсийг аврахын ажлын төлөө энэ хоёр хүнийг сонгож авсан талаас нь бид нар хар. Тэгвэл хоёрт нь яагаад нэг нь хилгүү нэг нь одоо хилдэг үлдчихвэ? За Лук үүнийг бидэнд зориулн тайлбарлаж байгаа юм шиг тийм ээ. Захария жирэмслэх боломжийн талаар Габриэлаас асуухад харагтун цагтаа биелэх үгэнд мөн чи итгээгүй учраас эдгэрийг тохиолдох өдрийг хүртэл чи хилгүү болж ярь чадахгүй гэлээ гэж 1-р бүлгийн 20-р эшлэлээр хэлсэн баг. Харин Мариягийн хувьд яагаад дууг нь хаагаагүй Элизабетийн хэлэх үгэнд гарсан байхаар Лук бичиж үлдээсэн баг. За Мария нөгөө садангийнх руугаа явсан баг. Тэгээд зочлон очих яг тэр мөчөд "Оо сайн байна уу Элизабет" гэж айгаа ихчээ гэж дуудаад орсон баг та. Тэгсэн чинь хөвлөд хүүхэд нь хөдөлдөг тийм ээ санаж байна. Хевлэд хүүхэд нь хөдөлдөг. За энэ дээр Библиэд үгэж үтсэн гэхдээ 1-р бүлгийн 39-с гарч байгаа. Тэр өдрүүдэд Мария босоод уулархаг нутгийг зорин Юдагийн нэгэн хот руу яаран явж Захариягийн герт орж Элизабеттэй мэндлв. Мариягийн мэндийг Элизабет сонсмогц хевлэд хүүхэд нь хөдөлжээ. Элизабет ариун сүнсээр дүүрч чанга дуугаар хашгиран "Ерөөгчнө олон эмгтээчүүдийн дундаас чи вэлээ?" Хевлидэх үрчинч ерөөгцэн ажээ яасан гэж их юм эзний минь их над дээр ирдэг үлээ. Харагтун мендийн дуучин чихэнд мэн сонсогдом урч хевлидэх үрмэн баярлан хөдлөв. Эзнээс өөрт нь айлцсан зүйл бэлэн гэдэгт итгэсэн тэр эмэгтэй ерөөлтөө яах юм гэсэн магч. Аамен. Бурхны нөгөө амлалтанд итгэсэн тэр учраас ерөөгцэн байна гэж.
магадгүй ингээд яарж юм хэлж хариулж чадахгүй болсон нөхөр нөхөртөнч гэсэн маш чангаар сонсогдохоор одоо тэгээ Элизабет ярьсан байгаа. Элизабет энэ үгийг өөрөөсөө хэлсэн гэж Библи бичсэн үү? Энд хэлэхдээ бид нар 41-р дээр харах юм бол Элизабет ариун сүнсээр дүүрч гэж хэлсэн баг. Хаа газарт бурхан өөрийн сүнсээр ажиллаа хийж байгаа гэдгийг бид нар бодох ёстой. Тэ мэ? Бүх зүйлс үүд штэ. Тэгээ бид нар бурханд хайртай гэж эзний сүнс багх бол бид нар хэлж чадахгүй гэж. Тэ мэ? Бурханы тухай бодох, санах, түүнд итгэх чинь ариун сүнсний тусалцаа байхгүйгээр ямар ч боломжгүй гэдгийг Библи хэлж байгаа. Бид нар өөрсдөө хүсээд, бид нар өөрсдөө шийдээд итгэсэн юм ерөөсөө байхгүй. Эзний ариун сүнс энэний ард дандаа ажил хийсэн байгаа гэдгийг бодох хэрэгтэй. Энэ бол бурхны ажил байна гэсэн үг байгаа. Амен. Тэгвэл Элизабетийг ингээ орж ирэхэд одоо хин ч гэсэн тийм ээ. Мария ч гэсэн Элизабет руу очих тэр санаа бас бурханаас л өгж байгаа шүү дээ. Эхлээд үгэрсэн үү тийм ээ? Үгээрээ. Тэгээд юу гэж хэлсэн гэхээр Элизабет жирэмсэн болсон байгаа. Манай Элизабет гэж насаараа хүүхдтэй л болё гэж бодсон хоёр шүү дээ. Ваа. Хармаар санагдсан. Бурхны гайхамшигыг хармаар санагдсан. Энэ бурхны үг ирсэн тийм ээ? Итгэсэн. Одоо үүнийг ингэж хармаар байгаа хгүй, баярламаар байгаа хгүй. Тэгээд явсан. Ариун сүнс түүнийг хөтлөж ийн гэсэн үг шүү дээ, тийм ээ? Тэгээд хөтлөгдөөд очиод яваад ороод хэлэхэд л ерөөсөө тэр хүүхэд бүр ихийн гээд хэвлээ дотор байхасаа бурхны сүнстэй байх болно гэж хэлсэн шүү дээ дүрүү. Санаж байна уу? Тийм ээ? Ихийн хэвлээд байхасаа ахуулаа бурхны сүнс түүнтэй хамт байх болно гэж хэлж байгаа. Тэр нэг зориглын төлөө дуудагдсан хүн байна гэсэн. Тэгээд ариун сүнс тэр хүүхдэг хөдлөгч шүү дээ. Аа тэр хүүхдэд дотор юу ч ойлгодгүй биш, ойлгодог байгаа хэвгүй. Бүр таньдаг байгаа хэвгүй. Юу яаж нэг нэгэ таньж байгаа юм бол? Оо ариун сүнсээр л таньж шүү дээ, тэ. Бид тэр ахын дүүс гэдгийг яаж таньдээ? Тэ? Энэ одоо миний ахын дүү байна аа. Тэ? Гэр бүлийн нэг байна гэдэг яаж таньдээ? Бурхны ариун сүнс нь доктор бид нар таньдаг байхгүй. Тэгээд ариун сүнс Элизабетийг хөдлөгсөн баг. Аа тэгээд Элизабет тийм уран цэцэн хүн байсан юм уу? Яасан мэдгүй. Тийм өгөгдөлтэй хүн байсан ч болно шүү дээ. Гэхдээ бүр амар гоё хэлж байгаа шүү дээ. Тэгээд яг энэ хэсэг нь амар гоё. Мендийн дуучин чихэнд мэн сонсогдмогч хэвлийдэх үрмэн баярлан хөдлөв. Эзнээс өөрт нь айлтсан зүйл биелэгдэн гэдэгт итгэсэн тэр эмэгтэй чи юрэлтэй яа гэж хэлсэн баг. Түүнийг одоо эзэн өөрт нь айлтсан зүйлийг нь итгэсэн гэдэгт Элизабет мэдлэг байсан уу? Тэр хэр уулд одоо л уулзчих шүү дээ. Одоо л уулзчих байгаа байхгүй. Гэтэл энийг Элизабет яаж мэдсэн? Захирь яа мэдсэн юм уу? Мэдээгүй л байгаа шүү дээ бүгд тэ. Анх удаа уулзчих байгаа байхгүй. Тэгэхэд яг уулзах үед юу болж байна? Ариун сүнс хөдлөгч. Энэ за Элизабет. За Закаря. Хар. Миний хийх гэж байгаа зүйл энэ байна гэж. Битрий хүлээж байгаа Месая төрөх гэж шүү дээ. Яг энэ ямар аз жаргалтай жил байсан гэж бодож дээ, тийм ээ. Тэгээ хэдийгээр тэр хүүхдийн одоо амьдралын төгсгөл яг ямар байх талаар одоо бол тэ бурхан тэнд илэрхийлсэн байсан ч гэсэн тэд нар итгэлийн хүмүүс учраас Бурхан ийм онцгой ажлыг хийсэн гэдэг мэдсэн учраас тэр хүүхдийг харин яг нэг зөв яг нэг назир хүн байлгаж өсгөх нь тэдний үүрэг байсан байгаа хэрэггүй. Тэгээд цаашдаа үйлчлээд явх нь Йоохны хариуцлага байсан баг. Тавхан юу гэж бодож байна? Түрүүчийн удаагийн юутай намлалтай холбогдож байна уу? Экстрийн тухай ярьж хахад. Би санаандгүй хатан болоогүй. Санаандгүй харц боол байгаагүй. Санаандгүй бид нар одоо нэг газрын үүдний манаач бишээ. Санаандгүй бид нар нэг газрын нэгтлэн бишээ. Санаандгүй нэг газрын би одоо тий юу дарга юм уу, нэг босс юм уу, үгүй би одоо албатан юм уу. Эсвэл гар хөлийн үзүүр нь зарагддаг юм уу? Санаандгүй би өнөөдөр бас нэг гэр сахисан хүн байгаа бишээ. Бүх юм эзний төлөвснөр байгаа гэдэг би таны итгээсэ гэж хүсэж байгаа. Заримдаа яг ингээд юу яадаг? Би түрүү нөгөө бас нэг хальт Вашингтон сүмийн тэр нэг одоо гэрчлэж байгаа мөн намдуул хийж байгаа хүний яриаг ингээд хальт сонсгоо. Тэгээд яасан чи тэндэр тэгж авахгүй. Нэг юуны тухай ярьжлаа. Нөгөө
파스터가 남들 그래서 알려드고 그네. 되게 네게 믿대? 되게 다 되게 불안해서 아쉬웠어 뭐 같지. 만화인 파스터로서 부서트 파스터로 다시 맨날 자도르고 뭐 요이 이 유로스 그니까 된가 우갑치트고야나. 대신 다 아다 아르수스톤 산울스 엠식. 지금 젤버스노? 지금 젤버스 뭐 파스터 같아. 파울 힐트때 미니 암 네이트게 이즈니 우그 우그쯤 바흔 틀에 젤브라라 그치 히스니 다구치 젤버스노 тэр эмгтээ залбирсан байна л да. Тэсэн удалгүй одоо нэг маш их ойлгодог болчих гинэ. Тэгээд бүр ингээд тэр пасторыг анзаарсан чинь одоо пасторынхан одоо номлол дээр эзэн өөрийнхөө гайхалтай тослого хүч чадлаар хамт байгаа гэдгийг анзаарлаа гэж. Зөвөр яг харахад ингээд нэг тийм жоохон фанатикч гэмээр юм шиг юм түүх сонсогдож байгаа болооч. Энд нэг юм байгаа байхгүй. Сүсэгтэй байх тухай ярьж байгаа. Сүсэглэх гэж юу гэж ярьж байгаа? Итгэлээр сүсэглэх гэж юу гэж ярьж байгаа? Бид нэг одоо нэг улаан лойл тарих гад улаан лойлны үр суулгач улаан лойл хүлэн штэ тийм ээ. Түүнээс тэндээс юм алимч юм ус уузм гарж ирэхийг бид хүлээхгүй штэ. Эзэн аль хэдийн хэлсэн штэ тийм ээ. Та нар инжирийн модноос чидүүн эсвэл чидүүний модноос инжир ургахыг хүлээхгүй штэ гэж юу тарын та нар түүнийг хурааж авна гэсэн баг. Сүнслэгээр та нар тариул Паулын хэлсэг үгэнд байгаа. Сүнслэгээр таригч нь сүнслэгээр хүлээж ав. Махан би таригч нь махан би энэ зүйлсийг хүлээж авах болно гэж хэлсэн баг. Энэ шин он шин жил бидрийнхөө илүү их сүнсээр алхсан. Гэхдээ бид нар юм төөрөө гажаад хитрүүлээд алга болсон биш. Яг жинхэнэ бодтой хүмүүс бид нар байх хэрэгтэй байхгүй. Хийх ёстой зүйлээ хийдэг. Үйлчлэлээ хийдэг. Яг бурхан таныг хаан тавьсныхаа утга учир дээр илүү их өргөлж тавьж бурхан надаар хариуцуулж хийлгэхээр даалгасан зүйлийг даруугаар хийдэг. Сүсгтэйгээр итгэлээр тарьдаг нэгэн байхын төлөө би таныг залбираасаа гэж хүсэж байгаа. Эзэн минь намайг хэрэглээч гэхдээ бид нар ихэвчлэн дандаа олны нүдний өмнө алдартай эсвэл хүчтэй бэртэй өргөн цар хүрээтэй юмыг дандаа бурханаас асуудаг. Тэгэл бурхан танаар нэг л юм хийхийг хүсчээ үл яг уу. Тэр нь хин нэгэн анзаархаар үзгүй нэг хүний төлөө нэг хүүхдийн төлөө танаа гэр бүлийн нэг хэн хүүг нэг хэдэн хүүхдүүдийн төлөө зориулахаар бурхан таныг дуудсан байвал яг уу. Та энийг бурханы дуудсан дуудлага гэдэгт үнэхээр итгэж чадах уу? Мариягийн амьдрал руу хэдүүлээ эргээд орно. Яг гоо ингээд бодит амьдралаар харуул Мария бол одоо тийм баяа илүү хөт биш байгаа. Айл ал талаас эдийн засгийн хувьд худалдаа 8-ны хувьд тэр хот бол ер нь алслагдсан. Үйлдвэрлэл гэдэг юм тэнд ер нь бараг байхгүй, тариалан гэж байхгүй. Ийм л газар байгаа. Тэгээд энд амьдарч байгаа хүн тухайн үед 2000 жилийн өмнө одоо колон улсын хувьд нэг асуудал байна. Айлт төрсөн охин хүүхэд одоо ямар ирээдүйд тэнд хүлээж байгаа болжгүй нэг жоохон бизнестэй эд хөрөнгөтэй нэг чадвартай хүнтэй суулгачих юмсан гэдэг нь аав ээжийнхэн бодлого. Тэгээд магадгүй тийм ээ бас би тав хүний таг хүн нэг санах гээд байхгүй магадгүй Йосип жоохон ахмад хүн байсан баг. Йосипыг их залуу ээжэ гэж библиэд бичиггүй шүү дээ. Бид нар болохоор янз бүрийн кино одоо үлгэр домог шиг хүүхдийн кинон дээр юм залуу хүмүүс хардаг тийм ээ. Хайр сэтгэлээр очирцсан юм залуу хүмүүс гэж хараад байдаг. Йоши бүшөө их нөрүүдтэй байсан ч бах магталтай байхгүй юу энэ бол. Тухайн үеийн нийгэм нь тийм шүү дээ. Дүнгүүт одоо Йосипийн халамжинд өгөхөөр Марияг ингээд сүү тавьчихсан байх магадлал асар өндөр байсан ба. За ингээд одоо ээлжээ хүлээж исэн Мария байсан байна гэж бод. Марияд бол тийм яг тийм гэгээтэй ирээдүй байгаа үгүүд бол ерөөсөө үүнд итгэхэд үнэн хэрэгцээ баг. Тэгээ Мария байг залбирдаг гэсэн баг гэж боддог. Тэр эзнийг хийхийг хүсэж байгаа зүйл дотор дуулуурлахыг хүсдэг нэгэн байсан баг гэж боддог. Тийм учраас эзний тэнгэр элч бурханаас дуулуур авшээ даалгавар аваад ирж байгаа хөөхгүй. Яагаад тэнд амьдарч байгаа тэр олон бурхан залбирж байгаа хүмүүсийн дундаас ганцхан Мария гэж
өөр онгон эмгтээчүүд олдог юм уу? Өөр арай жоохон ингээд нэг тийм алдар нэртэй ч юм уу тийм ийм хүн олдог юм бах та. Гэтэл тэр нэгэн даруухан итгэлийн эмгтээ рүү зорж ирснийг бид нар харах хэрэгтэй. Бурхны амлалтыг хүлээж авч итгэсэн тэр эмгтээ өрөөгцөн гэдгийг Элизабетийн үгнээс бид нар харж байна гэсэн үг. Аамен. Итгэж байгаа хүн байна уу? Бурхан таныг өрөөх болтугай гэдэг ингээд хэлэхээр бид нар ихэвчлэн аамен. Ерөнөө ерэн. Яг би одоо би өөрийгөө магтах гээгүй шүү заяа. Ерөөс энэ надтай хамаагүй юм байна. Гэтэ тав хүн энэ пастор дээр ер нь нэг юм тослогоо байдаг гэдэгт итгэдэг хүн хэд байна уу? Яг үнэхээр итгэдэм үү? Итгэдэм үү? Итгэж байгаа бол хүлээж авах нь гэдэг ааштай тий. Итгэж байгаа бол би одоо ингээд би одоо айгаа бас манахны айгаа олон хүмүүстээр ийм зүйл тохиолдсон. Тэгээд бодход айгаа энэ төрөд байгаа хөөхгүй юу гэхтэр. Хамгийн сүүлийнх нь одоо манай зулаа одоо санаж нүггүй юу? Бүгдийнхэн төрс өдрөөр очиад за та нар 11 сарын үед бичигээрмтэй авнаа. Авах уу тий? Өдөрс тий. Амен амегээ сууж ирсэн шүү дээ. Эн чинь эний чинь юу яриад байгаа гэхтээ өнөө цагийн их үзүүлэг шүү дээ эн чинь. Энэ л ахгүй. Итгэлээр хүлээж ав те. Тэгээ бид нар залбирч байгаа л эзэн тим одоо юу өглөө шүү дээ те. Тэгээд бид нар оо чи авах нэ. Тэ. Би бол энэ тослогонд итгэдэг. Тэгтээ би энийг өдрө болгоо ингээл те одоо хүмүүсийн одоо амьдралын юм хөтөлбөр болгох сонирхолтой биш байхгүй. Ариун сүнс маш гайхалтай зүйлүүдтэй хэд. Тэгээ нэг үе тим үе байсан санаж байна. Хөөе. Нөгөө пастор хэрвээ за бурхан танад ингээ өгөх болтгоо гэе ерөөгөө залбирах нь амин гэж хэлэх ёстой байлаа шүү гэж ярьж исэн хүмүүсийг та нар сонсч байна. Зөндөө олон хүн тохиолдсон шүү дээ. Тэд нар яриа болцлохгүй авц юм чи. Тэгээ энэ удаад одоо пастор дээр тэднийд очиод хилээд ясан чинь хэлсэн чинь ингээ нөгөө тэ эзэн хариулсан байна. Тэгээ одоо ингээ таныг дараа тэгээ хэлэхэр чи би хүлээж авна гэсэн нэг хүн. Одоо сүмдээ хизээ ирэх юм бүү мэт. Ирэхгүй бас их бодож байна. Тэгэд гэртэн нэг цагаан сараар очиод золгоод хамт залбираад эзэн танарт утахгүй өгнө. Өгөх юм шиг байна. Өгөх болтугай. Ерөө ёо гэсэн. Амен амен гэсэн. Тэгчээ дараа нь над руу залгсан баг. Пастраа бид нар бичиг ороод таарч юу? Энэ боломжгүй юм байлаа шүү гэсэн. Эзэн ийм гайхамшиг үү бидний амьдрал зөндөө хийж байгаа. Зөндөө хийдэг шүү. Бид нар ингээд мартаад явчихдаг. Зүгээр ингээд хайрцагт хийгээд явчихдаг хөөхгүй. Нөгөө агуулх руугаа ороод ингээд хүү би энийг хизээ авсан бол гэж бодмоор тийм юм байдаг тийм ээ. Амар хэрэгтэй юм маань агуулхад би нөгөөдгөө авахгүй аа шаналцсан давхар махар авцсан эдэр тийм юмнууд ингээд байгаад идэг штеп. 10 жил хадгалсан нэг юма би сайхан гаргаж ирч ячаад би яагаад ийм сайн ямиг ингээд ингэж удаан хадгалсан байсан юм болоо гэж би өөрөө би бодсон штеп. Ичэн бидний амьдралд маш гайхамшигтай олон зүйлүүдийг хийсэн байгаа шүү. Амен. Гол нь би энд өнөөдөр юуны тухай яриад өгөхтэй. Итгэ. Итгэ. Итгэлээр хүлээж ав. Тэ мэ? Сүсгтэй бай. Эхнээс нь дуус сүсгтэй бай. Өөрөө тэгж нэг сүсгээр хүлээж аваагүй сонсоогүй амен гэж хүлээ гэж аваагүй зүгээр амен гэ аман дээр хуура хилээд өнгөрсөн байж ээж. Илүү их зүйл хүлээж авахгүй хүлээж байгаа бол энэ it's not gonna be happen. Энэ болохгүй. Таны амьдрал биелэхгүй байгаа. Аамен. Хорва хийх тов нэг яг хизээ гэдгээ мэдхгүй би одоо Америкт байсан үе яга штэ. 20 жилийн өмнө. Тэгээд бид одоо манай эхнэр бас ингээд ерөөхдөө урлаг уран сайхан гэдэг явах мөрөдөлтэй. За шууд бүсгүй маань. Тэвийг бодсон баг. За би ч ер нь болол тэгэл урлаг уран сайхан хөөж байгаа хүний нөхөр л болох юм шиг байна. Болох юм шиг байгаа даа. Тэгээд би бодоод ингээл ер нь яах ёстой юм бол. Эзэн минь та ингээд яг юу хүсэж байна? Намайг та хааж ингээд одоо би яг ингээд юм тулаас болчаад байна. Би амьдралаа ингээд гэр бүл зохиогч байгаа. Тэгээ би одоо болтол ингээд танаас яг бүр юм тодорхой юм би яг та намайг хаашин дуудаж чиглүүлж байгаа би мэдэхгүй байна.
Тэгээд зур бурханд ингээд залбирцсан. Нэг айх айхтар ингээд юм шиг онцгой монцгой газар очиагүй заяа. Зүгээр нэг юм нэг айлын ливэн рүү тэг уудны өрөөг түрээсэлдэг байсан. Тэг нэг юм матрас хайцсан. Нэг жомтой өрөө. Хөлөө ингээд ханруу ингээд тэгээд яцчих жоохон нуруу өдөцс ингээд. Оо хөлөө хөлөө харцсан. Тэнгээ би залбираа байжсан чинь миний яг энэ дотор ингээд энэ дотор ирсэн штэ. Миний бүр яг энэ дотор. Тэр нь яг хаан юм бөм тэг яг энэ дотор заяа. Энэ дотор ингээд ярих тэг бурхан юу харуулсан гэхдээ амар олон салж байгаа гэрүүлүүдийн тухай мэдүүлсэн баг. Яг тэгвэл би энд байх 6 сарынхаа туршид тийм ээ сүмтэй ойр байсан, сүмийн биш хүмүүстэй ч би ингээд зөндөө ясан. Ямар олон гэрүүл салсан гэж бодно тийм ээ. Амар олон гэрүүл салчдаг. 2 3 жил болоод сал. Айгүй олон асуудал ингээд байсан. Тэрийг дагсан ингээд бас хүүхдүүдээ ингээд махаа зулгаж байгаа, ажиллаж байгаа хүүхдүүдээ авчирсан. Хүүхдүүд нь энд та хамаг юмээ самарч хаяад тэгэл эд хөрөнгөчгүй юучгуураас юмгүй буцчихгаа тэн гэр бүлүүдийн ийм зүйлүүдийг би харсан. Эзэн яг тэр шаналнг надад өгсөн байхгүй. Би анга энэ дотор ороод ирсэн. Тэгээд өөрийн эрэхгүй ингээд бор сад тавтлаа тавьж ингэж өйлсэн баг. Ингээ өйлсэн би. Эзэн минь хэрвээ энэ зорилгын төлөө та намайг энд байгаасаа гэж хүсэж байгаа бол би Монгол явя. Би очиод сүлжсгүүгээ эхнэрээ болгож аваад тэгээ би энд бүр ингээл албан ёсны одоо байдлаар би ирмээр байна. Энд удаан хугацаагаар байж таны дуудсан дуудлагад би бүрэн үйлчлэхийг би хүсэж байна. За тэгээ тэрнээс хойш нэг бодлоо би Монгол утсан тэ эхнэрлүүгээч сүлжсгүүрүүгээ яарсан. За нөгөө урлаг уран сайхнаа одоо орхиг болч таа өвхөө. За бурхан дуудлаа. Би пастор боллоо. Тэгээ би очно. Хурмаа хийнэ. Хойлоо наашаага ирнэ энэ чинь. Тэгээ манай хүн ч гэсэн шийдвэрээ гаргасан. Хэдийгээр баг насныхын мөрөөдөл хүсэл ингээд байжсэн ч яг энэ шийдвэрийн дагуу шийдвэр гаргах үед маш их амар тайвныг мэдэрсэн гэж байгаа байхгүй. Ариун сус бид хоёрын хойлон дээр ажилласан гэдэг бид нар харж байгаа. Энэ бид бол нэг тийм одоо энэ Закария, одоо Мария шиг тийм айхтар мундаг хүмүүс байгаагүй шүү. Байгаагүй шүү. Тэгээд тэр зүм ам Леви овог аймгийн юм уу те. Тийм вирусо байгаагүй шүү. Эцэн ямар их нэгүслээ үзүүлсэн бэ гэдгийг л би энд ярих гэдэг юм гэсэн. За ингээ буцаж очоод одоо яасан гэсэн эндээс урж байгаа сүм маань өөрсдийнхөө хийхэр шийдсэн ихлээд аялын виз ягаад виз цолихоор ингээд шийдсэн баг. Бүтээгүй. Ойлгож байна уу тийм ээ? Түр аялын визтэй орж ирээд тэгээд энд визээ солиод ингээд цаашлаад ингээд явчих гэсэн баг. Яг л нэг зовлонт замыг сонгож авахгүй тийм ээ? Тэгсэн виз өгөөгүй. Тэгтээ хамгийн сонирхолтой юу гэхээр бид хоёр ингээд залбираад байгаа байхгүй. За ярилцлагын өдөр орж. Бид тэр ялчихгүй худлаа ярих болчиход байгаа байхгүй. Бурхан дуудсан юм бол яг хадлаа ярих хэрэгтэй. Үнэнээ ярихаар шийдсэн. Орлоо. За энэ аялын визэлтэй тэгээ уг нь бол тэнд байгаа ингээд сүмд ингээд монголчуудад юм үйлчлэх гэж очиж байгаа юм а гэсэн. Тэгсэн чинь уг нь миний бодлоор ингээд яг одоо бурханы гайхамшиг болоод нөгөө хүн чинь өө та нар буруу визээ хүсэж чинь маш шашны виз гэж өгөх байх гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь хар тамга дараад буцаад өгдөг шүү дээ. Тэгэхээр би гайхаад тэгээд you know when I get чухал юм байна маа. Тэгээд одоо ингээд хар дамга дарчих дээр чи одоо юу болох юм бэ? Дараа дараагийн удаад ингээд орж ирэхэд энэ чи гай болж штэ гэсэн чинь. Гү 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 чи тэгж хаагаад байгаа бол чамд зориулаад энд нэг чиний файл дотор нэг юм тэмдэглэгээ өчичээ. Хэрвээ эдгээр зөв материалаа бүрдүүлээд бариад ороод ирсэн бол виз өгөх байлаа гэж би биччихэ гэсэн. За бид хоёр гараад нөгөө ийшээ энд байгаа ёро манай ганц зэрэг ах хэдтер бол яг гол гэрчлэн нарынх нь уцтаад хэлсэн баг. За ийм болчлаа гэсэн. Гэж яах гэж тэрийгэ хэлж байгаа. Гүй яах та үннээл хэлэхгүй л болоо та эцний хүмүүсээ чинь ингээд үннээ хэлгээс өөр аргагүй шүү дээ. За. Тэгвэл одоо ямиг нэг албан ёсоор нь хий. За ингээд одоо энд бичиг баримт дээр нөгөө сүм нь өөрөө ингээд албан ёсны бичиг баримт та болоод өөрөх мөрөх зөвшөөрөлтөө болох хүртэл жил гар ингээд хугацаа өнгөрлөө. Өдр болгон би тэр босоод залбирдаг.
Яагаад ч юм эзэн үргэлж бидтрийн залбиралд нөлөмсгийг өгсөн. Босоод бид нар залбирсан. Эзэн минь таны хүсэл бол яг өнөөдөр одоо тэр холын Америкаас юм болон юу хариу өгөөч. Багх. Бүр ингэ таг штэ. Ядаж имэйл байж болно одоо. Ядаж утас цохиж болно одоо. Таг. Жил гарангийн дараа. За одоо та нар ярилцлагын цагаа аваарай гэсэн чинь айл гэдэг он гараа авчих ярилцлагын цаг. Оо энэ одоо бүтгүндэ гэж бодсонгүй. Эзний цаг мөн бол заавал гарна. Шүн очоод ингээд интернет кафед ороод ингээд хайсан чинь яг хоёр спот байчихна. Авлаа. Бизнесд орлоо. Тэгсэн чинь ярилцлага авж байгаа тэр консулын ажилтай юу гэж асуусан гэхээр өмнөх консулын ажилтнаа таараас юу гэж хэлээд гаргасан бэ гэсэн. Тэг өөр юм асуухгүй шүү. Тэгсэн чинь оо материалаа зүг бүрдүүлээд барад ороод ирсэн бол өхөөсөн гэж тийм тэмдэглэл үлдэнэ гэсэн чинь а би нэг тийм тэмдэглэл харж байна. За орой виза аваарай гэсэн. Бид хоёрд бэлдсэн мөн санхүү юуч байхгүй заа ерөөсө. Нөгөө хурим хийгээд хол явах гэж байгаа улсууд гээд нөгөө бид хоёрд чинь ингээд за ингээд замдаа хэрэглэгээ мөнгөн бэлэг өгөөс жилтэнгээ идэ дуусна үсттэй. Юуч байхгүй. Я хоёлаа гараад нөгөө нэг юм такси барингуута суугаад ийш тийшээ залгаж байгаа байхгүй. Тэгээ нэг ихч рүү залгангуута ихчээ. Бид хоёр ерөөсө нөгөөдөр нисгэр болчихсон. Тэгээд бид хоёр тоо 3 сая төгрөг хэрэгтэй байна гэсэн. Аа 5 минут өнөр очоод тэгэл буцаагаад өгч нь үсттэй гэсэн. Тэгээ ингээд 3 сая төгрөгийн өртөө нааш ирсэн шүү дээ нааш. Бид хоёр энэ хоёр юм өндөр том юм чимдантай ирсэн. Манай хүн жилийн хугацаанд амжуулаад баг төрчихж байгаа юм тий ирсэн байгаа манай амглан Америкт ирээд 13 хоноо төрсөн хүүхэд би одоо тэр жил гарангийн хугацаа миний амьдралд юу гэхтээ манай ээж одоо савны хорт хавдртаа болоод тэгээд санаандгүй нэг таньдаг солонгос эмчтэй үзүүлж явжгаад хавдртаа гэдэг мэдгдээд шалхан шиг одоо ингээд арга хэмжээ авсан би гэртээ ганцхан жолооч байхгүй өвөлжингөө ээжтэй үйлчлэх боломж гарсан баг. Нэг. Хоёрдугаарт нь. Би нөгөө манай монголчин бас ингээд нэг христийн үг амар хавчдаг шүү дүрнэл бол агай хахдаг шүү. Тэгээд нөгөө Монголдо тухайн үед байсан одоо библи сургалтын ганц төв буюу одоо коллеж бакалавр цол олохын зөвшөөрдөггүйсэн. Тэгээ би хитэгэр сургуулаад төгссөн ч гэсэн надад бакалавр цол байгаагүй. Тэгсэн намайг яг тэр нэг жилийн цаадах үед тэр урд нь төгсөгчдөд зориулсан одоо нэг Азийн теологийн холбоонд манай сургууль ирсэнгүүтээ арай жоохон томроо авчих штэ тий. Тэнгүүтээ тэндээс юм бакалавр олгох тийм одоо юм юу гэдэг лээ нэг нөхөн сургалтрах уу тийм болсон баг. Тэрэнд суугаад бакалавр авсан баг. За тэгээ 2004 онд пастор томилогдлоо. Өвөрдингээ цуглаанаас тийм ээ одоо гадаад илгээлтийн пастор гэж намайг томиллоо. 4 онд хурмаа хийцгээлээ. За ингээ хүүхдтэй тэр хооронд чинь хүүхд толн янз бүр болн ий боо юм боллоо. За ингээд Америкт буулаа. Тэгээд хом пасторинд нэг 7 хонлоо. Дараа нэг байр түрээслэлээ Коломэй пайкад нэг өрөө байранд орлоо. Ата мөнгө авахгүй гэсэн тий. Тэгээ бид тэр оронгуута нэг юм дарамтыг мэдэрсэн. Ямар дарамт вэ гэхээр нэг тийм айц юм шиг тийм ээ. Бидэнд яагаад тэр айц мэдрэх зүгс магадгүй жоохон сүнслэг юм байсан байж магадгүй тийм ээ. Магадгүй нөгөөтг нь бид хоёр одоо ирээдүйнхээ талаар жоохон санаа зовсон тийм айц байсан байж магадгүй. Магадгүй бид тэр одоо юуч байхгүй байгаа нөхцөл байдлаас болсон дарамт ирсэн байж болно. Харин бид тэрийн аманд орж ирсэн зүйл нь бид тэр бурхны магтаж гэсэн Тэн байгаа хоосон гэдэрсэн нэг юм хоёр хон чимдаа ингээд оруулж ирээд тавьсан. Тэн дотор хойлоод хойроод одоо гуруула гэх юм уу те. Тэр хүүхдтэй тойроо залбирсан баг. Үүний дараа маш их амар тайван орж ирсэн. Энэ амар тайвны нулимс байсан баг. Би чамтай хамт байгаа. Би та нартай би хамтаах болно гэж. Одоо 20 жил өнгөрлөө. Нэг ч өдөр бид нар хоосон хонсонгүй. Нэг ч өдөр бурхан бидрийг үнэхээр хоосон хонуулаагүй бид нар өвдсөн бид нар хавдсан бидэнд дутагдчихсан юм байсан эзэндээ залбирахад үргэлж хангаж байсан шүү
Бидэр тийм амар баян амьдраагүй. Гэхдээ эзний хангаж яж өөрө хамт байсан гэдэг нь агуу зүйл байлаа. Олон асуудлуудын дундаас суралцаж, өсөж, ухаажж, суурч авч, гомдож, тэ уучлаж, тэ өршөөж, өнгөрүүлэхийг сурсаар явж байгаа тэм нэгэн болол өнөөдөр бид нэр байна гэж. Энэ үнцгөөс та хүнд гэрчлэхийг хүсэж байна. Эзэн алдарших болтхоо аамаа. Үнэхээр Захирагийн эхнэрийн хувьд ч Мариагийн хувьд ч боломжгүй байсан. Гэхдээ эзэнд бүх юм боломжтой байдаг. Аамен. Эзэнд бүх юм боломжтой байгаа. Игээр юрогцсон нэгэн гэж яг хэнийг хэлээд байгаа юм болоо? Анханасаа сайн байгаад эзнээс өөрийнхөө сайн байсны үр дүнд шагналыг авсан хүнийг юрогцсон хүн гэж ярьж байна уу? Үгүй ээ, юрогцсон хүн гэдэг нь итгэсэн хүний тухай ярьж байна. Эхнээс нь дуустал итгэх тухай ярьж байгаа. Түр итгээд орхих тухай яриагүй. Итгэх гэж юуны тухай ярьж байна вэ гэхээр би тавгнд ингээд энийг хэлэх гэж байгаа. За Мариад хэлж. Гүт одоо ирээдүйд яах юм бол чинь. Гүй одоо нөгөө Йосеф намайг хайна да. Ийм юус айц Мариад байгаагүй юм шиг. Оо юу ч болол юу ч болол. Эцэн намайг сонгон нэгүслэ өрзүүлэн энэ ажлынхаа төлөө намайг сонгосон бол тэр өөрөө дуусгах болно гэдэг дэгдэг чиг. Энэ бол итгэлийн амьдрал байна гэсэн үг. Амен, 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 амен. Лук энэ бичсэн номоор дамжуулж хоёр зүйлийг бидэнд өнөөдөр заалаа. Бурхан хүмүүсийг нас хүйс байр суураар нь өрөөдгөө. Тэр өөрийн сайн зорилгынхаа дагуу тэднийг нэгүүлсдэг. Нэгүүлсэл нь үн төлбөргүй бөгөөд Бурхан үүнийг хүн төрлөختөнд өргөнөөр түгээхээр тэр сонгосон багт байгаа. Эфес номын 2 дугаар бүлгийн 6-аас 8 бол бидний итгэлийн баримтлалыг авралын тухай онлын маш том ойлголт энэ чинь явж байгаа. Юу гэж хэлсэн гэдэг. Есүс дотор биднийг түүгээр амьлуулж түүнтэй хамт тэнгэрлэг оршихуйц суулгасан нь Христ Есүс дотор бидэнд хандсан түүний нэг үүслийн химжээлшгүй баялагийг эрэх үеүүдэд үзүүлэхийн тулд юм аа. Нэг үүслийн учир итгэлээрээ аврагдсан нь таанараас бус биднээс бус гэсэн үг тийм ээ. Харин Бурхны бэлэг бөгөөд үүлсээр чинь биш тул хинч үл сайрах болно гэсэн. Хоёрдугаар нь бид нэр юу сурсан гэдэг. Итгэл бол Бурхны амлалтад хариулах хамгийн зөв тааламжтай хариулт гэдгийг дээр ойлгох хэрэгтэй. Итгэх тухайч. Бурхны амлалтанд итгээрэй. Мөн нэг үүслийн нэгэн айдал энэ нь сүнслэг одоо элитүүдэд зориулагдсан биш юм аа. Залуу хүн ч гэсэн итгэлээр амьдрах ёстой тухай Библи хэлдэг. Паул өөрийн дагалдагч бас хожмоо маш сайн пастор болсон Тимотед юу гэж хэлсэн гэхээр 1-р Тимот номын 4:12 дээр хинч чамайг залуу гэж дордгүй үзэг. Харин чи итгэгчдэд одоо би залуу хүн гэж намайг дорд үзээд байна үгүй хэрүүлэх тухай юу гэсэн яриаг өгдөө юм бэ? Чиний үйлчлэл чинь тийм юм тунаагүй битий бай гэж байгаа хэрэггүй тийм итгэлгүй битий бай. Тэ? Эргэлцсэн битий бай гэдгийг л хэлж байгаа. Хүч оруулж хэлж байгаа. Хинч чамайг залуу гэж бүд дорд үз. Харин чи итгэгчдэд үг зам байдал хайр итгэл ба цэвэр ариун дараа үлгэр дуурайл болоо гэж хэлсэн байна. Амен.